Танд айдууны мэдчилгээ ирлээ. Эрхэм сонсогчдоо, айдууны мэдчилгээ илгээх амархан боллоо. Ай Монгол радио айдууны мэдчилгээг дамжуулж байна. Анхаарлаа хандуулаарай. Эрхэм сонсогч та, их нутагт болон дэлхийн өнцөг бүлэн бүрт суугаа хайртай дотны хүмүүстээ хүссэн дуугаар нь хүссэн үедээ чин сэтгэлийн халуун үгтэй сэтгэлийн мэдчилгээг дэвшүүлэх боломжтой боллоо. Бид таны сэтгэлийн зүүн чулуу. Ай Монгол радио. Дэлгэрэнгүй мэдээллийг тэг 543-311-1451 тэг 507-825-4422 дугаараас дэлгэрэнгүй мэдээлэлээ лавлаарай. Айдууны мэдчилгээгээ Ай Монгол радиогоор дамжуулаарай. Радио айдууны мэдлэгээ та бүхэндээ өргөжлөлтөн хүргье. За энэ цаг үед хайртай ээж цэгмэдтэй болон бусад бүх ахトゥ хамаатан сандаа охин төмөр мөнх болон хүргэн бат ундрах нарын зүгээс айдууны мэдлэгээ төвшүүлж байгаа. Би та бүхэндээ одоо уламжлахад бэлэн боллоо. За бүгдээрээ ямар ч юм гэр бүлийнхэнтэй нуцаар холбогдъё. Байна уу? Байна. Байна. За цэгмэдэгчтэй холбогдсон уу? Тийм. За яг одоо тантай Турк улсын Стамбул хотоос Ай Монгол хэмээх радиогоос шууд холбогдсон байна. За энэ цаг үед танд болон танаа гэр бүлийнхэнтэй нэгэн сайхан айдууны мэдлэгээ ирснэг уу? Мчлээ. За, хайртай ээж цэгмэд болон бусад бүх ахトゥ хамаатан сандаа хүү охин хоёртой охин төмөр мөнх болон хүргэн бат ундрах найз зугаас цар шинийн айлууны мэдлэгээ төвшүүлсэн байна. 17-р зууны ялгуусын имэх модон морин жилдээ илгээрээ энэ амгалан төлөөрөө төвшөө амгалан байж төр улсаараа илбэж дэлбэр. Төр сар хотлороо цар шиндээ сайхан шинлэрээ гэн дуучин жавхлынгийн асад цугаа ээж хэмээх уран бүтээлийг хайртай ээжтэй болон бусад гэр бүлийнхэнтэй зориулж байна. За бүгдээрээ энэхүү дуугаа хүлээн авсан чад уцаараа иргэн олбогдё. Уцаа тасралгүй дуугаа сонсоораа. Суга эчиме, эмин хэртэ
Сэтгэлдээ дээд бүсэн гоёлтой. Дэлхий тэнийн баясгалантай дээдс нь ялах сэтгэлтэй. Хиймэртэй нарны бурхадтай, хажуудаа насны бурхантай. Ирүүлийг саруул сайхан. Ирч дүүрэн сэтгэл төвшин, сар шиндээ сайхан шинлэрээ гэж хайртай ээж цэмэдтэй болон бусад бүх хамаатан садан ахトゥ нартаа төмөрмөг охин болон хүрэн бат ундрах нарын зүгээс адууны мэдлэгээ төвшүүлж байна. За бүгдээрээ мэдлэгний хадсныг эргэн олохгүй бий байна уу? За танд зориуллаа дуучин жавхлангийн алсад цуугаа ээж хэмээх уран бүтээлийг зориуллаа. За өнөөдөр цагаан сарын шинэ нэгний өдөр байгаа. Өглөө ер нь хэрхэн өгтөө энэ жил ер нь хэрхэн сайхан жил болохын шинжтэй байна таны бодлоор? За тэгвэл бусад хамаатан сад нь яг одоо шинэ залгуудыгээ танахаар мэдээж гарч гарсан баг. За тэгвэл бусад хамаатан садаа ахトゥ нарт нь бас энэ хүсээхэн айдууны мэдлэгийг заавал уламжлаарай. За тэгээ өргөжлүүлээ тань дуучин ганц тулгийн сайн байна уу? Ээжээ минь гурав дэлийг зориулахыг хүссэн байгаа. Хойлоо энэ хүү дуугаа сонсчод иргэн албагдیں۔ Sar sono sefem seni handecer tatlan urup sor ben o huçin end huçin sen ürdün dışamda ihorun o hamagaç ertirgin alaba Yavana Sen ben o ece Sarıf çocuğu har sar sonu Sakıl dedin han emir Sayr hıcı kuge mahtan o Kuçin el Kuçin sen Şamdad İhorun o hamgaç Ertirgin alaband Üssün emeli yavana Sar sono Uldesin hatıra Uzihged Uttur Hanıgir Talano Huçin El Huçin Sen Ürdün Dışamdar İhorun O hamagaç Ertirgin Alaband Singemin diyavana Sen ben o ece Sarıf çıcı har sar sonu Soğman sağan on gotor Şogul adı mutkun açına Huçin el Huçin sen Şamdad İhorun o hamagaç Ertirgin alaband Essin emin diyavana Avi kugin Neri gırgod Ardin tirgin alaband Ammar sen yavana өвлийг өнгөтэй давсны баяр шинхэн ногооны үнэтэй инх золгосны баяраа 17-р жарны ялгуун сүмийн модон морь жилтэ дэлгэрэ инх амгалан төлөөрөө төвш амгалан хэрүүлээ
өргөн дэвшгэж юу сонсон 9 цагаан хүсэлтэд сэтгэлдэн мөтж байгаарай. Цаг шиндээ сайхан шүлдэрээ гээд хайртай ээжтэй болон бусад бүх ахトゥу нартаа охин төмөр өмөх хөргөн бат ундрах нарын зүгээс айдоны мэдлэгээ төшөөж байна. За бүгдээрээ мэдлэгний хайцдаг эргэн олбутыг байна. Тандаа зориулсан энэ хүсэл хаан цаг шиний мэдлэгээтэй таалагдж байгаа гэж бодож байна. Яг одоо хүүхдүүд нас та бид хоёрын яриаг сонсож байгаа үний нутаг цугаа хүүхдүүдэд бас сахиж хэлэх үүрэгтэй зөндөл байгаа ах тийм ээ. Байна уу? Таны яриаг сонсож байна. За баярлалаа. Ямар ч байсан танд болон танаа гэр бүлийнхэнтэй нас жаргал ирүүлэн хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн гэрөө. Сайхан баярлалаа. Сар шиндээ сайхан шиллээрээ. Сайхан баярлалаа. Би баярлалаа. За баярлалаа. За бидэнтэй олон багцсан баярлалаа. Баяртай. За баярлалаа. За баярлалаа.